За, сайн байцгаана уу, бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр манай Hanko Cosmetics-ийн хамгийн анхны влогийг манай төв офис дээрээс хүргэж байна. За, бүгдээрээ орж сонирхъя. За, сайн байна уу? Тэгээд энэ болохоор манай офисын доод давхар буюу ийм гоё үйл ажиллагаа, жижиг ивентүүд болдог хэсэг байгаа. Тэгээд өнөөдөр маш гоё тохижуулсан байна. Ийм гоё ширээ туссан байна. Яагаад вэ гэхээр манай зураг авалтанд оролцсон моделиуд болон арын албаныхан бүгдээрээ хамт өдийн цайгаа барах чинь. За, бид нар биш шүү, бид нар шүү. Ийм гоё зургнууд авахуулаад ирсэн. Ёстой гоё яригч байна. Баярлалаа. Ямар гоё юм бэ? Гоё юм бэ? Хэн бэ? Гэтэ нэг өөрийнхөө зураг мурагтай иймэр ингээ алхах чинь аймар сонин сонин аймар гоё мэдрэмж өгдөг юм шүү дээ. Ваа, ямар гоё ширээ зассан юм бэ? Аа, шок. Энэ хүмүүс энд ирэх үү? Энэ хүмүүсийг урьсан болов уу? Гарын үсгийг орч Тийм, манай яг харчлаа. Та нар хамгийн гол харж байгаа юм Яг үнэхээсээ юу? Өөрийгөө илчилж гоё бай. Бүгдээрээ гоё. Сэлгээ. За, хойч юм. Энд Би бүдүүн байна гэдэг энэ тий. За, сэлэнгээ бүдүүн болоод турхан болохгүй л үү тий. Яг өөрөө бүдүүн. Яасан хөө. Одоо энэ темпо. За, энэ темпо орж ирж. А, залуу хараарай. Аа, энэ залуу ирэх үү? Гэхдээ энэ эффект эффект юу яасан Яг бэлээ? энэ биетэн дээр яваад харсан шиг. Ингээд Солонгосын бас нэг уран бүтээлч Тэр араа. Энэ гоё таардаг байхгүй. Танайх ёстой байсан. Гэтэ Энэ та. Та. Яна өөрөө мэдчихлээ гэж. Баяргийн юм шиг, баяргийн ёстой шиг. За, жинхэнэ Монгол аймар гоё. Дээр үеийн ёстой гоё. Энэ ёстой гоё гарсан. Хайртай зураг шүү дээ. Энэ аймар гоё. Би нэг нууцтай байгаа байхгүй. Нэг гэр Зураг авах гоё болж ирж. Нэр гоё байсан би тий. Ямар гоё юм бэ? Аа. Хөө нэр хөө. Хөө хараа гэдэг байхгүй юу? За, сайн байцгаана уу? Аа, ямар гоё зураг вэ? Э, сэтгэл аймар гоё байна. Гэтэ би нөгөө нэг ахуулж байхдаа нөгөө жоохон хорхоо үрээдсэн. Тийм тий. Би яагаад тавихгүй? Яа таг болчихоо. Болчлоо ба. Тийм, яагаад таг болчихоо? Гоё гоё зургнуудлын сураг гаргаах юм. Гэтэ угаасаа яг энэ удаагийн баг бүрдүүлэлт надад айгуу гоё байсан. Одоо нөгөө нэг яг дандаа шилдэг хүмүүсийг яг салбартаа төвлөж байгаа хүмүүсийг авч ирсэн болохоор ер нь бас яг л хүлээж ирснээс бол илүү юм тий. Би өнөөдрөөс турна гэж би аймар шийдсэн. Тэгэхдээ энэний дараа гэж. Тэгээ яг энэний дараа би амлая. Темпо мэм темпо юм тэглэм юм барьдаг уу? Шүдэ зогоо Барих уу? Барих уу? Энэ плюсын дээр даран болоо. Ямар санаатай байдлаар. За, энэ аймар амжилтанд хүрэх юм байна. За. Дуу шуутай авах юм. Бүр аймар гэнэтийн юм боллоо тий. Энэ төмрийг аваад нөгөө Тэгээ байж юм байна. Темпо ерөөсөө буудуулж үзээгүй юм байна. Тэгээд болохоор ч та Монгол гээд угаасаа нөгөө лого маань солигдсон юм биш ээ хэсгээр тий. Тэгэхээр энэ Монгол Ханкук. Монгол нүр будалт. Тийм, ер нь бол бид нар одоо дандаа нэг гадны орны дуурайсан ч юм уу тийм, Европ юм уу, ер нь жоохон тиймэрхүү хандлагыг илүү их барьдаг штэ. Тэгвэл одоо нөгөө Монгол эмэгтэйчүүд гэдэг маань Монгол эмэгтэй хүний онцлог давуу тал юу юм гэдэг маань жишээлбэл одоо өргөн шанаатай, хамар одоо жижигэнтэй тий, ер нь бол нэг тийм өндөр ийм одоо нөгөө налуу ийм нуруутай гэдэг ч юм уу тий. Ер нь бол тиймэрхүү онцлог бүтцээрээ илүү их ялгардаг л даа. Э Монгол эмэгтэйчүүдийн дүр төрхийн төлөө л ажиллана л гэсэн. Тий, ер нь Тэгэхээр Хараа Cosmetics бол бүх монгол эмэгтэйчүүддээ болон эрчүүддээ монгол хүмүүн танд зориулав. Тэгээд шинэ лого ёстой гоё. Ёстой гоё. За тэгээд Хангук Cosmetics Mongolia. Манд тугай. За тэгээд зураг авалтанд оролцсон моделууддаа хөөрхөн бэлэгтэй байгаа. Хангук Cosmetics Mongolia брэнд нүүр царай Дөлгөөн. За би ийшээ жоохон зай тавьж байгаа юм чи. Болгочих уу? Энэ дээр энэ Арийнхан юм аа. Юуг нь Арийнхан хүмүүс юм авч байгаа шүү. За уучлаарай. Тэрийг явж. За явж. Арийнхан хүмүүс юм авч байгаа юм явж. За та дараа явж байна. Cosmetics Mongolia. Аа. Нүүр царай Одноо. За манай За одоо яг Хипхопын маань зураг авах. Ямар гоё юм. За ёо байна юу гэж тэр байгаа. За Хангук Cosmetics Mongolia эрэгтэй модель аа Тэпо. Авъя. Хангук Cosmetics худалдааны бас яг Ваа, би яг энэ зураг байхгүй байна гэж хэлсэн чи энэ гараад. Баярлалаа, ямар гоё бэлэг вэ. Баярлалаа. Өө за. Баярлалаа. Аймар гоё байна. За одоо би үзсэн хэлчихлээ. Зэн зэн. За Хангук Cosmetics Mongolia За Одоо ийш ингэж авахгүй. Би шараа манай гэж хараач тээ. Энэ хүн байгаа юм ба штэ. Энэ хүн байгаа юм. Энэ хүн ирэх үү? Өндөрсөн байна тий. За одоо ямар зураг гарах нь харъя. Өө би чараа чараа өө би чараа. Наа чи нэг гоцоо нөгөө мөөм орсон. Үгүй ахаа. Би тэгж авсан. Хоёр өөр мөн гэж. Аа, зураг. Энэ нэр ямар За за. Ямар гоё юм бэ? Йоо ямар гоё юм бэ. Наад хүн чи ирэх үү? Энэ хүн байгаа юм да. Энэ хүн энэ байгаа юм. Миний хайртай зураг. Хоёр нөгөө. Надад юм уу? Нөгөө чи юм бэ? Нөгөө хоёр Авиг гуйгаад хоёрын зураг. Аа. Ёстой хоёрын зураг. Ёстой яг зураг. Тийм зураг. 100% тэр байна. Зураг 50. За энэ яг Яа. Юунаас биш авъя гэдээс. Нааш нь үзэл тийч. Үгүй. Энэ яг өмнөөс хойш гуйгаад байсан гэртээ авч энэ нөхөрлийн бэлэг тэмдэг гэсэн нэр өглөө. Бямба бид хоёрын 13 жилийн ой болж байгаа юм. Тэгээд аймар гоё бэлэгдэлтэй зураг санагдлаа бид хоёр амар. Энэ баасан гарагт манай Hankook Cosmetics-ийн уламжлалт болсон Black Friday болохоор гэсэн байгаа. Яг энэ өдрийг манай үйлчлэгчид бүгдээрээ маш их хүлээсэн байхаа гэж найдаж байна тий. Маш гоё мэдээ буулгаж байгаа гэж найдаж байгаа шүү. Угаасаа нөгөө жил болгон Hanko Cosmetics-ийн өмнө хэрэглэгч нар бол бүгд мэдж байгаа. Тэгээ яг хямдарсан шиг хямдарч чаддаг баасан гаягаар зарим нэг хүмүүс чинь тэгдэг ш. Хямдрал гэхээр нөгөө үнээр нэмж байгаа нэмждэг ч юм уу те. Hanko Cosmetics бол бүр үнэхээр бодит хямдралыг зарладаг. Тэгээ энийг ч гэсэн хүмүүс бүр ингээд тэсэн ядан хүлээдэг. Одоо бараг над руу мессежүүд ирээд эхэлсэн мэлээ. Хямдрал хэзээрээ, хямдрал хэзээрээ. Тэгээ би өөрөө ч гэсэн яг нөгөө нэг манай одоо нөгөө хамаатан садан чинь бас жоохон арын алгадаг ш. Яг хэзээ эхлэх чинь гэдэг. Яг тэр үеэр бас хүмүүс аягүй юмнуудаа авдаг болсон. Бүр сурчихсан байлээ тий. Сурчихсан одоо тэсэн ядан хүлээсэн хүмүүс цааш чинь зөндөө. Энэ жил бас тий гоё зөндөө олон гоё хямдралууд байгаа. Ерөнхийдөө бол хамгийн гол нь үнэн зөв бодитой хямдрал. Гэхдээ энэ жил ер нь нөгөө нэг Ифора, Прави тий нөгөө гоё хамгийн эрэлттэй хамгийн хүмүүсийн сайн мэддэг бүтээгдэхүүнүүд маань бас супер супер хямдралууд бас хүлээж байгаа шүү. Тий тэгээд 3 өдөр шүү дээ. Тий бас 5 дахь хагас сайн. Тий 5 дахь хагас сайн. Тэгээ манайхан гоё яарад тий шинэ жилийнхаа гоё бэлэгнүүдийг бас авчих зүгээр л тий нүр худалдын гоё бүтээгдэхүүнүүд аваад тий өөртөө тэгвэл өөртөө Тий өөртөө. Ээжтэй. Тий ээжтэй. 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 Заавал найз охин охин гэж ярьж байж. За тий. Тэгээ найз охингүй. Манай темпо найз охингүй гэсэн шүү. Тий. Темпог бас гоё ганц би гэл бас чамайг найзаагаас борлуулъя гэж. Тий бас хар байсан баасан гаргаар тий. Тийм шүү дээ. Хар баасан гаргаар тий. Хямдралтай боллоо. Үнэ хаялцсан шүү. Энэ 3 өдөр Hanko Cosmetics-ийн бүх салбараар темпо үнэ хаялцсан. Эрэхтэй бэлэг авал бонус авъя. Миний багц авал. Баглаад тоогоод Та нар Харьцуулсан дугаар 88 00 88 88 тэг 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 тэг. За темпо зан шүү. За за. Өнөөдрийн влог маань маш гоё халуун уур амьсгалтай гоё болж өнгөрлөө. Тэгээд бүгдээрээ дараагийн влогоороо уулзцгаая. Влог болгон дээр юм гоё гэнэтийн бэлэг байх уу? Бид влог болгон дээр бэлэг аваад гоё. Зөндөө олон гоё гэнэтийн бэлгээр дүүрэн байлаа. Тэгээд баярлалаа.